Сайн бацхан эрхэм хүүдэд үзэгчтэй та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Бид бүхэн яг одоо нэгдсэн эмнэлгийн төрөх тасгаар хүрэлцэн ирээд байна. А энд ирсэн шалтгаан маань гэх юм бол жилд 2500-аас 2600 их амаржуулдаг энхүү төрөх тасгад маань эргэн Эсполатын гомдлын мөрөөр ирсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол эргэн Эсполатын ихнэр энэ сарын 4-ний өдөр энэ эмнэлэгт амарчсан байгаа. Энтэй холбоотой энхүү гомдлын мөрөөр орж дэлгэрэнгүй мэдээллийг авцгаая. Ямч гүйцэтгэж байгаа юм дий брейк төгөөд та ер нь төрх эмнэлэгтээ хэзээ ирсэн бэ? Би урчгтэр бол 8 өдөр ирсэн. 8 өдөр. 8 өдөр бид нэр дуудлага дуудсан. Дуудлага дуудахад биднэрт бензин байхгүй. Өөртөө машинаар хөрөөд өгсөн. Тэгэхэд тэр хүмүүс нь утсаар манад юм ачаал ихтэй байна. А төргөний машинд бензин алга байна. Та нар өөрийнхөө машинаар унаа төлөктэй бол авчраад өгөл яасан авчруул яасан. Тэгэхээр бид нэр өөртөө машинаар ашигласан. Эхэд эмч байгаагуудаа эдмэсэсл руу явсан гэж бид нар хүлээж аваад энэ зэрэг үзээд хүүхчин 1.5 юугаар нээлт өгсөн байна гэсэн. Тэгээд доор амрах байранд хөвчлсөн. Тэгээд шөнийн 1:30-д амрах байранд хүүхдээ өвдөж эхэлсэн юм мэдгэцэж эхэлсэн. Тэгээд би шууд сүлжгчд гэлээд дээш хаачаа дахиад үзүүлэхэд нэлээ нээлт өгсөн байна гэдэг хөвчлсөн. Тэгээ хэвтүүлээд өвдөд байж байгаад өдрийн бүр 12 цаг болсон. Тэгээ 12 цаг болоход ээлж солигдоод оюун дэлгэр өвчсөөс ээлж солигдоод энэ эрэгтэй юм чирсэн. Тэгээд сүрэнжаа гэдэг юм чирсэн. Тэгээд ирээд шууд дуудаад надад усыг чинь гарган гэж хэлэхгүйгээр шууд өндөр орон дээр гаргаад үзснээр шууд усыг гаргасан надад юу ч асуугаагүй. Тэгээ өвдөлтөө өгчсөн. Баг зэрэг өвдөлтөө өгчсөн. Тэгээд усыг авсны дараа өвдөлт өгөхө болсон. Ерөөсөө өвдөлт өгөхө болохоор би гадагшийн ээж рүүгээ залгаад өвдөлт өгөхө болчихно. Хилээрэгээ дахиад хэлт хүрнийг сүрэнжаагээ дэмчийн дугаараа болоод. Тэр л утсан чинь оо бид нэ төрүүлэх гэж ан төрж яана. Тэгээд күгэ дүүлээд өвлөөд над руу нэг удаа уцаар яраад тэгэл утсан унтраас нь. Тэгээд тэр үед надад ямар ч өвдөлт өгөхгүйгээр бүүндцэн. Тэгээд яагаад ирээд эн шингэн хийхэд баг багаар өвдөлт өгч эхэлсэн. Тэгээд баг багаар өвдөлт өгч эхлэхээр тэгээд өндөр орон дээр гаргаад над дээр нууслаа гэж ингэж төрүүлэхэр үлдсэн. Ганцаараа тэгээд тэр үед дүлэлт өгч чадчихсан бэ хүчтэйсэн тэгээд юу ахт нь дээрээс нь дарж өгөх хэрэгтэй ингээд сүрэнжаа өмжтгэж хэлэхэд яс үндэсний ялгаа гаргаад би нэг хотын хүүхдээ чинь дарж чадахгүй юм байна. Та нар өөртөө төрүүлээд өдөрөөхгүйгээ яваад өгсөн. Тэгээ хит хит нуудаа тэр хүн араас нь очиж гуугаад тэгээд чадахгүй тэгээ ганцаараа тэр эмч хойлох надад үлээдэг. Эмчийн буух цаг нь болоод тэгээ би төрч чадахгүй миний хүч бүр байх болоод ирсэн чинь дараа нь ураалган гэж эмчигээд ээлж солигдож ирсэн. Ураалган гэж тэгээд амар олон шүлэгч ирсэн. Тэгээд эмэгтэй сүлжснүүд арахад хүч хөрөхдөггүй байнгээ тэр эмчийг дарж өгөх гэхлээр та нарыг өөрсдөө чинь би хүний дарж өгч чадахгүй юм. Тэгээд яваа сүйдээ бүр гуугаа тэгээд миний бүр хүч байхгүй дүүлж чадахгүй болоход аппаратаар татчих эхэлсэн. Тэгээд аппаратаар татчих эхлэхэд аппарат амар олон нутаа сухраад 2-3 удаа хэрэглэх хэвээр аппаратыг 6 удаа хэрэглэсэн. Тэгээд 6 удаа хэрэглэсэн дээрээс нь сохтуу байсан. Тэгээ бүр хил амар амар их зогон. Сүрэнжаа юм чи яг хэдийд согтуу байдал ирсэн. Яг анх эмнэлэгт ирэхэд. Нигөөс эмнэлэгт ирэхдээ согтуу байсан тэр хүн. Миний бодлоор нигөөс эмнэлэгт ирэхдээ согтуу байсан. Надад дурж ирэл зүгээр хазаа хүмүүсийг муулаад инээ тэрэг ял гараа одсон. Би тэгт нь юу ч хэлээгүй. Тэгээд та буруугаар болох зөв хүн болгоно адилхан биш гэж хэлээ. Дээ гарсныхаа дараа явж явж байгаа тэгээд ирээд шууд өрлөөд ирсэн. Чамаа хин хазаа хүнтэй суугаж хэлсэн. Чоороо өөртөө жилх Монгол хүн болоод сухч яасан юм зэрэг. Тэгээд ойтл мойтл хийж явахтай ч гэсэн шууд зодчихсон. Миний хүүхдээ чи юу гэж казак хүнтэй сүүсэ чи хутан залуу чамд болцсон байгаад юу яаж хоорондоо
нөгөө уйдал тавьж авах хооронд ан ингэж гуй юм уур өрн цогт чимхэт татаж тэгж дурмжилсан байлаа. Ирээс хүүхдэд анхаарал тавиагүй. Тэгэд би дүлх ямарч хүчгүй болсон байхад чи хүүхдээ өөр алах гэж байгаагаа мэдэж нүгээр. Дээрээс өөлдөд анхны төрөлд миний тэгэд ямарч дүлх харгалзлыг хүртэл заагаагүй надад. Тэгээд би сүүлдээ тахаа хагалгаа хийгээд өгөөч гэгээд тэгэж гуйсан. Тэгээд дээрээс нэмснээс би гаднаас миний нөхөр нэг бол ээжийн нэг нь оруулаад өгөөч гэхэд оруулж өгөөгүй. Төрхөр өөрөө гадны хүнийг оруулахгүй. Тэгээд нөгөө нэг татдаг багжаар нь бол ер нь эмчилгээний заавраар бол нэг 2-3 тэгж татдаг гэж би кинас тэдэн дотор эмчнүүдээ сонсож байгаа ах. Тэгтэл 6 удаа татаад тэгэн готой ингээд нөгөө нэг татсан юм ингээд өсрээд ингээд бүр тэр кюктийн умагаас ингээд өсөрч гарч ирж яана гэж байгаа. Тийм амар хүчтэй ингээд өсрөгч татаад тэгээд сүйд нэгэ цинкэр эсвэр гэж аж 6 дахь удаа дээр нь тасрагчнууд нь бүртгэлсэн 6 дахь удаа дээр нь цинкэр эсвэр тэр багжуураа хийж аж нэгээс нь чинь жаахан аашлах хооронд уян дэлгэр гэдэг юм чи яг гарч ах хооронд нөрөө тэгээд нөгөө сугт юм чи яргалж ах хооронд тэр уян дэлгэр юм чи миний хоёр хүүхдийн хоёр тал амиг аварсан. Би тэгээ зарим асрагчнууд нь бол анаа хүүхдийн тулгаа хагарлаа шүү дээ гэсэн чинь тэгж өгч салгасан гэсэн тэр юм чи. Би тэр төрсний дараа нэг сүйлэгч надад уцчихсан байхгүй чи аав нь. Аав нь бол чи хүүгээрээ үзүүл яасан юм бэ? Хүүчэн жаахан толгойнхаа хадалтаа толгоондоо юм юмтай галлаа. Эний тэр гэдэгсэн байхгүй. Тэгэхээр би орсон юм. Орсон чинь тэр сөрөн жав юм чинь бас байсан хайчуд нь очиод үзэхэд би бас нэлээд сайн юм ачмалсан л та. Нэлийн хадалтаа анхаарахд нэг өөр анхны хөвгтэйсэн. Анхаарахд нэг амар сүнд юм толгойнхаа нэг талтаа нэг бондгор юмтай нөгөө нэг талтаа нэг бондгор юмтай. Тэр би тэгсэн чинь нөгөө сөрөн жав чинь энэ одоо яа гэвэл толгой молгонд юм орохгүй гэсэн чинь нүнаа чинь зүгээр аа чинь их н анхны төрөл төр ингээд иймэрхүү юм боллоо гэдэг жисэн юм. Тэр сүйлгч нь хэлж ирсэн. Тэр сүрэн жав юм чи ингээд жаахан халамцуу сухтуу ингээд тэр хүн чиний их нэрд чинь үлэн хүч хүчрэхийг одоо алавдаж юм хийлээ. Бид нэр болгсон чинь болсонгүй аа жаахан халамцуу байсан тэр аппарат нэг аппарат сүлийн аппарат гэдэг нэг аппарат үзүүлсэн л дээ. Энэ аппаратаар татуулсан гэд. Тэрийг бол тэр нэгээс хоёр удаа хэрэглэх ёстой юм байл дээ. Ихийн хэвлийг доошлуулахын тулд тэгсэн чинь тэр юм чинь яг цаг ихлэр чинь 5-аас 6 удаа тэрийг соруулсан. Соруулхад тэр чинь ингээд наалтдаг юм байл л да ингээд наалдаад тэгээд татхад чинь тэр хүүхдийн толгоноос салаад өсрөөд исэн гэдэг байхгүй тэр хүн татчихсан тэр юм чимсэн нар тэр хойшоо саад надад босчроо дахиад залгаад дахиад татаад исэн гэж байна. Тэгэхээр чинь тэр чинь 6 удаа тахтайхад чинь тэр нийл хөвч нь угаас толгооч ясгүй шүү дээ. Яв яс байлаа гэхэд ямар хэлтэй ясгүй шүү дээ. Тэр л ингээд яс мастан ингээд хомболгоцсон юм уу зүгээр дээдл наалтантан болгоцсон юм. Тэр л надад их мэдэх юм алах. Тэгээд дараа нь манай их нэр өөрөө тэгж исэн энэ одоо ингээд намаа ингээд дормжллоо. Чи тэр Монгол залуу болсонгүй юу? Энд казах зал оо юу вэ гэж яваа юм. Энэ тэрэ гэдэг хэлсэн мэлээ. Тэгээ би эмчтэн зүд очсон л доо чи ингэж байгаа юм уу? Энд яс үндтний ялгаа гаргаж байгаа юм уу гэдээ очсон чинь. Өө би тэр чинь зүгээр тоглоод хэлсэн шүү дээ гэдэг юм байна. Тэгээ өвдөж байгаа ингэж байгаа өгч байгаа юмтай ингэж тоглолт юмс чад намайг уушлараад хэчилнэ гэдэг одоо байна. Яг бүр яг хүүхд төрснийхэн дараа та яг хүүхдээ харсан те. Тэрнийхэн дараа яг ийм байдалтай болчлаа. Яагаад ингэвэ? Яагаад буруу тухай гэж та яг эмчтэй уулзсан баг. Тухайд эмчтэнд юу гэж хариулсан? Тэгээ уулзсан. Яагаад ингэч вэ? Энэ яагаад ийм юм болчихоо гэдэгс мөхгүй. Тэгсэн чинь наа чинь аппарат нь ийм болгодгийн. Аа, наа чинь бол зүгээр хүний хуухынд л нөлөөд нь цаанаа бол нөлөөлөхгүй гэдэг аахгүй. Тэгэж хэлсэн лээ яг бид гэж ошоо залхуу. Энэ одоо энэ цааталт нь хүний толгоонд ямар нэг нөлөө үзүүлэхгүй юу? Гэсэн чинь наа чинь ямар нэг нөлөө байхгүй. Зөвхөн наа чинь зүгээр наадлынхаа хуухандаа л нөлөөлнө гэдэг аахгүй. Тэр чинь ингээд тухаараа ингээд татсан юм чинь хуухынд гэдэг чинь тэр хуух гэж хуух байхгүй шүү дээ. Тэний анхны хүүхэд ийм байдалтай болоо эмчи хариуцлахгүй байл түр согтуугаар хийн амарч уусан те. Энэ байдлаар та хэрх гомдолтой байна? Би маш их гомдолтой байна. Яагаад гэж тэр чинь бүр энэ хорвоо чинь хүний амьтаа холбоотой юм шүү дээ. Тэр нэг хүн ингэж шин тэр чинь зөвхөн миний эхнэр л биш өч 40 олон хүний төрүүлж хүүхд гаргаж шүү дээ. Тэгэх чинь бүгдэнд нь согтуугаар олддог юм уу? Тэгтээ маш гомдолтой байна тэр сүрэмж багш эмчтэн. Тэгээ зүгээр уучлаарай гэдэг ч болохгүй. Уучлаарай л гэдэг ч л бодож байгаа. Яг юу тэр яг годомж нь зодлцсон байсан бол болчлаа би зодлоо. Ирэх юм шиг зодтлаа уучлаа ингэдэг яваад өч. Тэр хүүхдийн ирээдүйн хариуцах юм. Тэр хүүхэд одоо өнөө маргааш та зүгээр уучлаа гэхэд тэр ирээдүйдээ энэ тэр ямар нэгэн тахирчны толгойд даралтаа ч юм уу цуцсандаа ямар гэмэлтэй байж болно шүү дээ.
Ачаа мэддэг юм шиг. Яваа яваа. Миний хүн байна. Ачаа мэддэг тул тош марчаа. Тосоогоо бомбайтай. Гозгоос шинэ хаан гэрэлтэй. Шинэ хаан дүр тосоо гаргаж. Хамаага баруун бомбай. Тэр мэдээ шүү. Гоз гоз. Эцэг шигсэн чадсан юм байна. Үзэгчтэй бид бүхэн яг өнөөдөр 9 сарын 9-ний өдөр 17 цаг орчим болж байна. Бид бүхэн одоо яг эрүүл мэндийн газар дээр хөрөлцөж ирээд байна. Өөрөлдмөд яг одоо эрүүл мэндийн газар дотор эрүүл мэндийн газрын дарга нэгдсэн мэдгийн дарга мөн дүнчлэн холбогдох албан тушаалтнууд маань хурал хийж байгаа. Өөрөлдөх юм бол эсболот гомдлорч эсболотын гомдлын мөрөөр хурал хийж байгаа маа. Ингээд тухайн өдрийн их барсан сүрэнжээ эмчид яг ямар хариуцлага хүлээлгэх вэ? Ямар хариуцлага ноогдуулах вэ? Энтэй холбоотой мэдээллийг эрүүл мэндийн газрын даргаас бүгдээрээ авцгаая. За би өнгөрсөн хагасын өдөр Улаанбаатар хотод ирсэн. Улаанбаатар хотод байхдаа энэ тухай бас шүгэн манайх хас мэдээлсэн байх Улаанбаатар хотод байхдаа сонссон. Эренгүүтээ манай аймагт улсын наадам болж хагасын бод сайн тийнийг өнгөрлөө өнөөдөр өглөө орж ирээд тэгээд болсон явдлын тухай дэлгэрэнгүй мэдээлэл авсан бид нар. Тэр 4 сарын өн юу 9 сарын 4-ний өдөр ирээд амарчсан зулаа гэд ихийн ээжтэй нь уулзсан. Тэр амарчсан ихийн нөхдөд нь уулзсан. Тэгээд нэгдсэн эмнэлгийн төрх тасгийн тасгийн эрхлэгч оюун дэлгэр тэр өдөр байсан тэр баг эмч их барьж сүлж нарт бүгдэнд уулзаад энтэй яг болсон үйл явдлын тухай өрөн мэдээлэлтэй болсон. Тэгэд нэгэнтээ тэр ажлын байранд арх ус нь хамгийн ноцтой зэршлээсэн. Тийм учраас бид нар хорлолдоод нэг зэмлийн дарах бисийн нэмжлэг хэрэгцээ орж дарах шийдтгэн манай эрүүлмийн газрын гэлтсийн дарга нарыг байлцуулаад тэгэд төрх тасгийн тасгийн хэрэгжих хоёун дэлгэр комбат сүрэнжав тэд нарыг байлцуулаад өнөөдөр хорлоо хийж манайх бол эрмийн газар бодлого байрдаг тэрнээс биш яг тушаал гаргадаггүй болсон үйл явдлыг мөрөөр ажиллаж тэр аав тэр хүүхдийн аав нь одоо бид нарт өөрчлөлт гаргаж ирсэн тэр өөрчлөлт ингээ дагуу шуурхай арга хэмжээ авлаа гэж бодож байгаа. Нэгэнтээ тэр их төрх үед бол сүрэнжээ юмч согт байсан гэсэн гомдол гаргасан. Тэнийг бол асуулгаад тэр 4 5 6 хүнээс асуулаа. Тэнийг бол сүрэнжээ юмч өрөөш гэсэн би арх уусан үнэн гэд хэлж ирсэн. Тиймээс бас ажлын байр тарих уусан хүнийг ажилуулах манай Монгол Улсын хуульчлаг байгаа манай аймагт ч гэсэн тэгээд нэгдсэн эмнэлгийн дотоод журамч гэсэн байгаа. Манай ерөнхий газрын дотоод журамч гэсэн байгаа. Ажлын байр дээр арх уусан хүнийг ажилуулахгүй гэсэн. Тиймээс бас бид нар тэр сүрэнжээ юмшиг одоо ажилласан халах асуудлыг нэгдсэн эмнэлгийн ерх юмш бисэнд боломжулж байгаа. Яг тухайн өдөр яг ямар зөрчил гарсан бэ? Жишээлбэл хиломаар дурамжилсан гэсэн бас яриан гарч ирсэн эцгийнхийн гомдол гарсан л да. Хиломаар дурамжилсан гэдэг. Яг энэ дэр ямар нэгэн дотлох баримт энэ талаар ямар хариулт өгөх та хүмүүс. Дотлох баримт гэхдээ яг чинхэнд одоо ямар нэгэн бичлэг энэ төр бол байхгүй бах та тийм ээ. Гэхдээ бол улсууд бол хэлжсэн л да. Сүлэгч нар бол тэр хүнийг хиломаар дурамжилсан гэдгийг бол гэрчж чадчих жоо. Сүлэгч нар нөө? Тий. Тэр үед бол тийм юм ярьж ирсэн гэдэг юм хэлж ил. Бид бүхэн дөнгөж сая Баян Дүлгийн хамгийн эрүүл мэндийн газрын дарга агж архантай хэсгийн хугацааны яриа өрнөллөө. Өөрөөр хэлэх юм бол өнөөдрийн хуралдаанаар тухайн өдрийн хариуцлага алдсан тэр сүрэнжав гэж эмчтэй холбоотой сандлыг дэвшүүлсэн байна. Энэ сандал мань өөрөөр хэлэх юм гэх юм бол эмчийг ажлаасан халах гэсэн ийм сандал гаргасан байна. Өөр энэ шийдвэр нь биелээ олно гэдэг итгэж байна. Хамгийн гол нь бид бүхэн энэ эмчэд ямар хариуцлага ноогдуулах вэ гэдгийг гол биш юм байна. Өөрөөр хэлбэл маргааш энэ хүүхдийн ирээдүй юу болох вэ? Энэ хүүхдэд ямар эмчилгээ хийх вэ? Энэ бүхний хэн хариуцгаа гэдэг том асуудал бол бидний өмнө бол үлдээд байна. Энэтэй холбоотой эрүүл мэндийн байгууллагынхан маань дорвитой арга хэмжээ авч энэ хүүхдийн эрүүл мэндийг сахин хамгаалахад хамаагүй хүч чадлаа дайцлан гэдэгт бид бүхэн итгэж байна.